Бизнес мэрийд үзүүлж байгаа байхгүй. Тэгээ архи ууна. Хааяа жоохон шөндөө тоглоно. Нойр дутуу явна, даралт нь ерөөсөө бууж өгдөггүй. За, тэгээ би нөгөө тий чинь нөгөө хэвийн хэмжээнд очиулах га бүр ядаад их хөөрхөн эхнэртэй. Тэгээ би нэг өдөр ирэхээр ингэхгүй. За, миний дөө гэд нөгөө. За, одоо би чамд нэг л гоё юм зүйлээ. Чи ер нь аягүй сайн залуу юм аа. Хэрвээ би залуухан байсан бол ер нь бараг чамтай ч амьдралаа холбоцсон бол ер нь их зүгээр юм байна. Нөгөөдөг чи гайхаад яаж байгаа ариун намчээ гэд. Тэгэхээр нь би яах вэ? Чи өгөөмөр болохоор өнөөдөр чи хэдэн машинтай боллоо, хэдэн сайхан давхар байшинтай боллоо, хүүхдүүд гадаа дотоод сурлаа. Яг амьдрал цэгцрээл бүх юм дээр ирэхэд чи хөөрхий өөрөө архиа уугаал ингээл даралтаа хянахгүй яваад байгаа юм чинь тэгэл явдаг руугаа бид нар бай бай гэл явуулна. Эхнэр хөөрхөн хөөхөн. Би хаа сайтай, царай зүс сайтай. Тэгэхээр чи дараагийнх нь нөхрийн имийг бэлдэж өгж байгаа болохоор би чамайг ер нь их өгөөмөр хүүхэд гэж бодоод байгаа шүү гэсэн. Тэгээд архинаас ч гарсан, тоглож барихаа ч больсон шүү дээ. Одоо ёстой ямар сайхан залуу явдаг гэж бодно. Жигтэйхэн том гэдэстэй байсан чинь.